Шинэ үе production үзүүлж байна. Гэгэн хайрын баяраар хайранд жаргаж яваа хосуудаа зориулан Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production. Яна. Би ямар тэнэг хүүхэн бэ? Яна над чих бүсгүй байдаг болов байдгүй болов? Яна, Яна, Яна. Яац би бусдын амьдрал ахуйгаа зохиогоод хичнээн сайхан бай. Тэгэд би Яна над чиг ингээд гудамжинд ийм зарлал наага явж идэг. Намрын оройг надтай хамт өнгөрөх хүн байвал бичил хороолны 2-ын 14-д ирээрээ болий чи. Яна бүх зарлалуудаа хуулж явсан. 3 зарлалт дутуу байдаг. Яна. За тэр нь тэгээд усан дурсаа салхинд хийсээд хүүхдүүд аваад ураа хийцэн байгаасаа. Дааж бүр ойртой бүр гэгэлзээд маяглаад исэн ба. Шүлэг мүлэг бичтэй нэг хайрын тухай шүлэг бичээд төвчээрийн тулгацыг нурсан тэр орой тэрвэрлсэн би чам тэгээд юу болсноо мэдэхгүй солиотой мó айши. Ой. Бүр сүүл чи витэрийн доорх бүлээлсэн даав үйл үлийн саварт өнгөөсөн юм шиг гаслаж байсан. Даав гаслаа сонь штэ бас нэр. Ширэлцэн үсэж илэг тэглэгүй. Ширт хүч гүлэрч байлаа гэнэ зохиулсан үхэр штэ ямар. Боли дууса. Ганцаараа амьдрдгаараа ингээд ганцаараа амьдрал дуусъя боли. Йоо за миний супер удирдлага. Удирдлага боли чи зүгээр. Оргуу. Ороо. Амар гэрээ. Энэ 2-14 мөн үү? Мөн байна. Танилцах сарын дагуу хурдан алтан гэрэл ирлээ. Аа. Номхон. Өөрийгөө танилцуулъя. Намайг удуул гэтгэлтэй. Энэ таны зар мөн үү? Тийм байна. Уучлаарай би танд нэг юм хэлчихв. За. Та надаас хамаагүй ах хүн байна. Би өөрийнхөө ойролцоо насны хүнтэй сууя гэж зарлал. Уучлаарай би өөртөө ч танилцах гаагүй байна. Миний хүү танилцсан. Дэслэгч ганц зүрэг над дээр. Аав тушаалаар хүүн ирлээ. Болон сул зогс. Хоорондоо танилцъя. За, дэслэгч ган зүрэг. Удуул. Орхи номхон. За тэгэхээр өнөөдрөөс миний тушаалаар явна. Мэдлээ. Удуул номхон. Тэгэхээр өнөөдрөөс хүүхдтэй болно. Мэдлээ. Охинтой болно. Мэдлээ. Хоёр ихэр хүүхдтэй болно. Мэдлээ. Алтар дэлхийн одоо авах. Мэдлээ. Ажилд оръё. Гүсгий. Юу вэ? Юу ярьж байна? Удуул жигсаалд ор. Солиотой юм бэ чи ямар? Ямар амар тушаалаар юм бэ чи? Тэгэхээр удахгүй хурмыг зохион байгуулна. Хурмын ёслолын ажиллагаанд агаараар онгоцууд, газраар танкууд, хоёрдууд, явган цэргүүд явна. Ойлгосноо? Над чи хурим бидтэй. Тийм. Дайн биш үстэй арай. Жагсаалаас гарч байгаа юм. Уучлаарай хурандаа дэлдэх нь Элтэг. ямар хэцүү юм бэ? Ийм амьдрал байгаа мó цаашдаа. Яасан ойлгохгүй юм байна уу? Үгүй ээ, танаа хүү чинь надаас хамаагүй дүү юм байна. Аа? Тэгээд чи би өөрийнхөө өхөр хон жилтэй үнтэй суухыг бодож байгаа юм л да. Тэгээ аль түрүүний хэлж явахгүй байсан юм. Хоо хоо. Ганц зураг баруун тийш эрг дараагийн танилцах айл руу алхаад марш. Ямар амар тушаалаар юм бэ чи? Та нар сэтгэл гэж байна уу чи? Яна одоо ямар ийм хадамтай болчвол хурандаа дэлхий цаа уух уу гэх юм уу? Айши юм бэ. Э бурхан минь болж үзээд ямар амар хүүтэй бол охинтой бол мэдлээ гүйцэтгэх алдагдах нэг зүй хоёр дуу алхаад яа. Болж үзье зүгээр юу хөө энэ ямар цэргийн хуаран биш болиг чи зүгээр. Ямар амар ороо ор Орж болох уу? ор ор 11 12 Сайн байна уу? Сайн байна. Та зарлал өгсөн хүмүүн үү? Тийм байна. Энэ зарлалчин байна. 12 Гайхалтай. Би танд өөрийгөө танилцуулъя. Би загвар өмсөгч Билли байна. Уучлаарай би интернет ордгоо л те. Ааха. Надад тийм Facebook байхгүй, ухаалаг утас байхгүй. Би өөрөө ухаалаг эмэгтэй. Гайхалтай. Яг цэцэг шиг үнэхээр сайхан эмэгтэй байна. Одоо чи гол ажилдаа орох уу? За тэгье. Би ингээ тантай эхнэр нөхөр болно шүү дээ. Хоёлаа амьдрна гэсэн үг. Би айгүй цензуур өндөртэй хүн байхгүй юу? Хэрвээ хоёлаа амьдарч байхад би ажлаа тараад оройтоод ирсэн чинь би айж исэн чинь та гарч ирээд намайг тосч чадах уу? Би юу? Оо тийм ээ одоо та. Юу гэсэн үг вэ? Хэрвээ Орос руу орч чадахгүй оцонд баахан согтуу залуучууд би айгаад орч чадахгүй байсан чинь та гарч ирээд намайг хангар цээжрээ намайг хамгаалж чадах уу? Одоо би юу? Өө тийм ээ одоо та. Хэрвээ хоёлоо машинтайгаа явж байгаад машины дугуй хагарах юм бол та гарангуудаа шууд нөхөөд буцаагаад угсарч чадах уу? Одоо би юу? Одоо та. Хэрвээ хоёлоо хүнсний захтаар явж байгаад би урд талд нь Энэ ногооноос тэдэн хилийг, энэ махнаас тэдэн хилийг, энэ төмснөөс тэдэн хилийг гэд та хойно хүнсээ барьсан. Миний хойноос ингэ дагаа явж Одоо чадахгүй. би юу да? Одоо цаа. Уучлаарай, наад чи эрэгтэй хүний хийх ажил заа юу. Ер нь эрэгтэй хүн л гэрийнхээ аюулгүй байдал мөнгө төгрөг олж ирэх ахуй амьдралаа авч явдаг. Үнэхээр та энийг хийж чадахгүй гэж Тэгээд- бодож байвал нөхөрт гарсан дээр охоо. Битгий хүн дормслоод байгаарай. Би ер нь тантай суухаа боллоо. Тантай сууснаас чөтгөртэй суусан дээр үсттэй. Чөтгөр та хоёр цус ойртох үедээ Битгий хүн дормслоод байгаарай. Би загвар өмсөгч Билли байна шүү. Бараг надаас илүү яваад байгаа юм биш үү бараг. За боли энэ үнтэй суучдаг нэг гэрт ингэж явдаг нөхөр цай хийгээд ирээч. Йоо за боли чи зүгээр орцсон орцонд айгаал "Өө, би урд нь юу вэ? Яна я болж үзье зүгээр. Хааш юм бэ? Ханаа цай уух уу? Солиор болох юм байл дөө. За болж үзье зүгээр. Мөрөөрөө ганцаар амьдрсан дээ. Юу хөөрчлөө. Шинэ үе production үзүүлж байна. Гэгэн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосуудаа зориулна. Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төвөргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production. Ороор. Орох уу? Яа. Ямар амар бүдэр вэ? Би энэ босхийг янзламар юм байна да. Энэ баркетыг солино. Энэ арай бараан байна. Бор бүр лак Италийн баркет тавьдаггүй хараа. А? Хараа ингээд шууд дээшээ бор ногоон өнгөр обоогоо обоодод таацаа тийм усан цэнхэр өнгөр тэнгэрийн өнгөр обоод идэхүү. Хайраа зөвшөөрлөлтөө. Энэ гэрлийн овчуура яг чиний өмсөж байгаа плажны өнгөр доошлол идэхүү. Хайраа чи зөвшөөрч. Дивана соли алийн болгон юм За диван. чи өөрөө л мэдээч дээ. За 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 уучлаарай. Уучлаарай. Яна яг жинхэнэ юм шиг нэг гоё романтик санагдлаа. Уучлаарай. Зүгээр Би их тийм өөр юмсэг байдаггүй шүү. зүгээр зүгээр. Өө ямар тэнэг юм бэ би. Аж ахуй сэтгэлгээтэй үе юм бэ. Тийм байна. Энэ цэцгэн дундаас миний сэтгэлийг олж аваач. Би юу? Тийм ээ. Суглаа юм уу? Бараг л тэгж ойлгож болно доо. За. Яа! Яаж авбата? Аа ёо. Миний зүрхийг Аа авчихлаа. за за, таны ч гинт өвдүүл гэж бодлоо. Энэ сугалсан шүү дээ. Тийм ээ. Ганцаараа сод юм бэ? Хүй би ямар тэнэг. Энийг танд За яах юм бэ? зүгээрээ. Үгүй анх танилцаад бэлэг мэлэг гээл. За тийм ээ. За за за. Аа, Ямар. За баяр. Хүй энд. Ааха. Вау. Вино. Fine. Янз бүр. Юу яа? Одоохоо би дахиад нэг аяга аваад ирэх үү? Тэгээч. За тэгээ та зурагт үзэж болно, сувгаа сольж болно. Оо, Air наа- condition асаач. Бүх юм удирдлага цаа. Хоол байгаа. Энэ бүр супер удирдлага. Бараг хүн удирдвал удирдчих. Хөгжим асааж явуулна шүү дээ. За тоглож байгаа илгээ дээ. Хөөе. Яна энэ удирдах айч юу энэ үний чи? Хүүшээ. Ямар амар. Ой яна. За яна. Та нэрээ нэг аяг аваад ирэх үү? За тэгвэл би нэг аяга аваад та чөлөөт зурагтайгаа сувгийн сольж болно хамаагүй шүү та заа юу. Арай энэ хүн Санаа удирдах зовх юм байх. биш үү? Миний хувьд Ваа. Энэ чинь универсал удирдлага үг юу аа? Хүүе. Сайн хараад авъя. Надад л даг ох хүүхэн биш шүү аа? Ганц би надад яг боломжий. За би аяга аваад ирээ одоох. Тэгээч. Хүү энэ удирдлага чинь өө яа. Өнгөрөөсөн бүх амьдралаа үзчихмээр юм биш үү? Хүүшээ. Өө юу саваагүй юм бэ? Нэг өөрийгөө паузлаа ийцэн байж тээ. За яна яна яна. Алло. За Нэг хэсэг жоохон байхгүй юу? за за. Энэ их сайхан удирдлага байж. Зүгээр зүгээр. За. Тийм ээ. За одоо ингэж хоёлаа. Өнөөдрийг танилцсны өдөр болгож их сайхан амттай байна. Энэ нэг аригч юм биш үсттэй. Гайг байгаа өөрийгөө яа гэж бас дээр нэг аригчин маллах үү дээ. Гайг байгаа. Энийг танд. За за за. Би уудгүй маа. Уудгүй ямар гоё юм бэ? Би ч бас хэргэлдэг. Би угаасаа хэргэлдэггүй. За баярлалаа. Тантай танилцахад үнэхээр сайхан байна. Энэ үчиг би үнэхээр Миний аз хувьд. жаргалтай. Аа яна. Хэн бэ? Яна намайг Яасан бэ? айлчлаа. Хэн бэ? Айлчлаа. Хин юм бэ? Үгүй манайх нэг хулгантаа маа. Та тэр ч хайд юм уу? Хүү яна. Уучлаарай. Тэнд нэг хулган байдгийг Тийм би- байцгаад гарч ирээд байдаг байхгүй юу? Би баг багтаа нэг юм жижигхэн тийм арьсгүй гөлчгийтэй хараа. Яна одоо наад чи ингээд гэрт гүүгээд байдаг юм аа. Эрдэнэ очир гэдгийг. 10 жил намайг тэгж их дээрлэгдэг байсан байхгүй нэг хүү. Тэгээ тэрүүгээр нэр Тийш орцсон уу? Тий, наад булан руу Тэр жижигхэн нөхөө. Өө энэ баг ингэмэр юм байна дөө. Энэ бэлэн түүсийн ингээд шахачмаар юм байна. Өө тийш дээ нэр. Энийн арыг ер нь цемэнтлээд бүр яач. Нэг эр хүний гар дутаад исэн юм байна. Зүгээр. За танилцъя. Та чи юм бэлээ нэр? Намайг Эрдэнэ очир. Нэг Эрдэнэ очир нь ханы цаана гарч нэг нь ханы нааны л гарлаа гэж. Манай заавал нэг Эрдэнэ очир гүүх ёстой байсан юм баг та. Алхах чи дөө гэж. За за. За өнөөдрийн хувьд ингэсгээд өндөрлөх баялаа. Та айгуу тийм entertainment хүн биш үү бас. Тийх үү? Тэгээ Яг дараа баярлалаа. өчнөө уулзах юм чи. Тийм ээ тий. Олон олон сайхан өдрөө бит хоёрыг Тийм. хүлээж байгаа гэж За. итгэж байна. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Юу яах юм уу? Жохон байд. За за өөрөө л мэдлээ та. Яах вэ? За за. Ямар юм бэ? За Хөл маань айгүй юугүй байлаа. за за. Өнөөдрийн хувьд За. Өчиг сайхан өнгөрөөрэй. Яна миний заяаны хань байсан юм биш үү? Чи байж байгаа ч гэж хэлчихгүй яаваад. Гэтэ эр хүн гох цаашаа ч юм тий. Нэр төргүй юмд. Яа тий. Ер нь гуйдсан ч байсан. Гэтэл зүрх хөрсөнгүй яана. Яасан гоё аж ахуй сэтгэлгээтэй өгөөмөр бүсгүйчүүдийг баярлуулаа. Энийг тань. Сэтгэл мэндчилгээнээс авсан шүү. Энийг тань. Ямар гоё юм бэ? Энийг тань. Энийг бас тань. Энийг танд. Яана нэг бүсгүйн танилцъя гэж Энийг- үү дээ. Чам. Энийг бас чам. Ой за. Яана. Үгүй. Наад залууга дуудчихгүй юу? Наад залууга дуудчихгүй юу? Тэр цонх дээр нэг эмэгтэй дуудаад ийн гэл. Үгүй. Яасан юм хэлэх гэсэн үг юу? Намайг уу хаан. О о о за. Такси барих гад олддгоо. Ороод ир гэж юу? Баяртай баяртай. Аа. О амар гордлоо шүү дээ. Ямар сонь дэмбий Яана яаж иргүүнэ яа? За за за. Ороод ир гэсэн үү? Үгүй ээ цонхонд хуруугаа авчуулчлаа. Би над цонхож янзлж өгнө. Яс хэцүү юм бэ? Явчих гээд идэг. За за за. Би одоо тарав гошроо болж байгаа юм шиг ямар. Манай аав баг багт ингэж явдагсэн. За Ороод орлоо. Бэ манайх их халуун байна. Аа би бас зүгээр дээрээс такси барих гээл. За за за. Ороод ир, ороод ир. Манайх их ялаатай. Аа. Ялагийн За яах вэ? яа уучлаарай ороод ирлээ. Үнэхээр сэтгэлийн дуудлагаар ороод ирлээ. Тэглээ. За, Намайг- за. Өнөөдөр та хоёулаа хамт байвал яасан? Баярлалаа. Дур зугаалаад Энд байж болох уу би? болдгүй яах вэ? Байж болно болно. Уучлаарай байж гараа. А? Та намайг төр хүлээгээрэй. Тэгээ тэгээ. Аа. Шот чамдантага. За яах вэ? За за. Энэ ерөөсөө миний гэр байгаа юм дөө. За за. Тий. За яах вэ? Яах вэ? Оруулж болох уу? Орол болно болно. Орооч тээ тэгээ та. Хүлээж гараа. Яах юм бэ? Бэлэг сэлтмэлт. Аа. Манайх үлгүүртэй шүү дээ. За за. За. Энэ миний хэдэн хувцас байгаа юм. За за яах вэ? яах вэ? За ор ор нааш ор. Хүлээж гараа. Юу вэ? Янз бүрийн юм хэрэггүй. Өө та чи. Та чи ямар романтик хүн бэ? Ямар гоё юм бэ? Зүгээр зүгээр. Бараг та нүүгээд ирлээ шүү дээ. Тэглээ. Өө ямар гоё юм бэ? Тоон аваад ирлээ. Яна. Ямар гоё юм бэ? Аа, Үнэхээр үнэхээр би өөрөө- цайгаа сүүлээ. Тэглээ яах вэ? Гэрэлтэй айл болох нь байна шүү дээ. Тэгэл байх. За за. Би ганц бие юу юм аа. Та ер нь их тийм романтик гоё хүн юм аа. Ингээ эдрийг тагтан дээр гаргачих. Тэгээ гадаа намруулчих. Улаанбаатарыг харъя. Тэгээ хайчих уу. Олон олон залуус үлгэр дуурайл болсон амьдрын хоёлаа. Хоёулаа гэрэлт гудам явъя. Тэгье. Нөхөө. Баярлалаа. Чамайг болж өнгөрүүлсэн үдшийн дараа Шүн болгон чи миний зүудэнд орох юм. Сайхан үг гарц хоёр чинь бидхээ. Санаанд минь олон мөн шүнгөрчээ. Зүудэж хонсон тэр шөнийн тэнгэр Тодрон харагдах бид хоёрын ор. Чамайг сансан миний бодол сэтгэл. Өдрийн араас илүү гэрэлтэй. Чи сэтгэл мэн баясад авчирдаг. Чи зүрхэн мэн гойныг төрүүлдэг. Чи зүудэнд мэн дандаа учирдаг. Миний сэтгэлээс ол байх юм. Шинэ үе production үзүүлж байна. Гэгэн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосуудаа зориулна. Шинэ үе production-ы шилдэг номерын төвөр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосуудаа зориуллаа. Ерөнхий ивээн тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэн. Шинэ үе production.